За манай платформ Тэр Logistics-ийн зах зээл төрөл Тэр Logistics-ийн иж бүрэн цогц шийдлийг танилцуулж ажиллаж байна. За манай платформ хот доторх илгээмж хүрэлтээс ахуулаад тээвэр түгээлт тэгээ хөдөө орон нутаг хот хоорондын тээвэр түгээлт мөн улс хоорондын тээвэр түгээлтийн тээврийн шийдлийг санал болгож ажиллаж байна. Тэгэхээр зарим статистик мэдээлэл харах юм бол ерөнхийдөө 2023 он тээвэр логистикийн салбарын орлого бол 6.7 их найт төгрөгт хүрсэн. Өмнөх оноос одоо 57% огцом юм өссөн байгаа шүү дээ. Ер нь энэ сэргэлт танай компанийн үйл ажиллагаанд бас ямар давуу тал нөлөөллөдгийг авчирсан гэж харж байна. За, ковидын цар тахлаас хойш нь бол тээвэр логистикийн салбар маань чиглэлээр тогтмол өсөлттэй явж байна. За, энэ шутгаараа манай компаниас шууд эргээр нөлөөлж байгаа. За тэгээд тээвэр логистикийн салбар маань өөрөө нийгмийн эдийн засагт маш өндөр ач холбогдолтой. Одоо бараа бүтээгдэхүүний үнийн өртөгч шууд нөлөө үзүүлдэг учраас бид нэр мэдээлэл технологийн тусламжтай тээвэр логистикийн оролцогч тал бизнес эрхлэгчдийн үр ашгийг нэмэгдүүлэх зорилгоор өөрсдийнхөө шийдлийг хөгжүүлээд ажиллаж байна. Манай ерөнхийдөө 2022-2023 оны борлуулалт тээврийн тоо хэмжээ бас тогтмол өсөлттэй явж байна. Аа тэгэхээр ерөөдөө 6.7 их найт төгрөг гэдэг бол бас том таага. Ер нь өнгөрсөн оны хувьд тэгвэл танай платформоор дамжуулал хийгдсэн одоо дамжуулал хийгдсэн тээврийг холбож өгсөн энэ орлогын хувьд ерөөдөө үүний бас хэдийн хувийг бүрдүүлсэн гэж харж болохоор байна. За өнгөрсөн онд манай платформоор нийт 10,000 орчим тээвэр амжилттай зохион байгуулагдлаа. Энэ нь яг нэг тоон утгаараа бол зах зээлийн 2 орчим хувийг бүрдүүлж байгаа. Үнийн дүнгээрээ. Ер нь яг энэ салбар танай компанид ижил төстэй ч юм уу үйлчлэг явуулдаг компаниуд байгаа бол ер нь салбарын өрсөлдөөнийг таавс их харж байна. За манай тээврийн салбар маань яг 1990 оноос хойш чөлөө зах зээлд шилжиж яг хувийн өвчлүүд төрөл бүрээр одоо тоглож байгаа. За манай компани бол яг энэ уламжлалт тээвэр логистикийн шийдлэлдэр мэдээллийн технологийн шийдлийг хослуулан орж ирээд энэ логистикийн технологийн шийдлийг санал болгож байгаа онцлогтой яг энэ уламжлалт компаниудаас ялгарч байгаа нь технологийн компани аа. Тийм. Яг манайхтай ижил төсөөтэй гэх юм бол хэрцэнгүй ер нь олцоохоо. Цохон. Тийм. Аха. Ерхдөө цар тахлын үед бол тээврийн үн бас томоохон өндөр дүнгээр өссөн гэдэг бид мэдж байгаа шүү дээ. Та бас яд урдж байна. Ерхдөө 2023 оноос цар тахлаас хойш салбарын салбар бол ерхдөө бас сэргэсэн тогтмол юм сэрэг үзүүлэлт байгаа гэж байна. Үнийн хувьд ерхдөө цар тахлын үедээ харьцуулах юм бол одоо ер нь ямар төвшөнд хүрсэн байгаа бол гэж болж байна. Ерхдөө одоо цар тахлаас өмнөх үеийн цэгтээ хүрч чадсан байгаа бол. Өмнөх үеийн цэгтээ яг хүрч чадаагүй байна. Ер нь үн өсчөөд одоо инфляцтэй босод эдийн засгийн үзүүлэлтүүдээс хамаарал өсөхтэй хурдан буухтаа удаан байгаа. За тэгээд ер нь дэлхийн бусад улс орнуудад тээвэр логистикийн өртөг бараа бүтээгдэхүүний 5-6% бүрдүүлдэг бол манай улсад одоогийн болохоор 25-30% бүрдүүлээд байгаа. Бид логистик мэдээллийн систем нэгдсэн платформ үүсгэж одоо энэ үнийн тээврийн үнийг яаж өөр ашигтайгаар бууруулах уу те оролцогч талуудыг хэрхэн ашигтай ажиллуулах уу гэдэг дээр өөрсдийн шийдлийг хөгжүүлээд дотоодын нэг 10,000 гаруй тээвэрлэгчтэй улс орнуудын 20 гаруй тээвэр зууч нийтдээ 30,000 орчим хэрэглэгчнэр нэгдээд тээвэр логистик өөр ашигтай харилцаанд ороо явж байгаа манай платформ. Тэр ерөөдөө одоо яг толгомдож байгаа хамгийн том сорилтууд гэх юм бол та юуг нэрлэж болох вэ? За яг манай компани хувьд гэх юм бол хэрэглэгчнэр одоо уламжлалт бизнесийн орчин өдөр өдрөөр төс маш хурдтай өөрчлөгдөж байна. Манай одоо уламжлалт тээвэр логистикийн компани захирлууд маань энэ өөрчлөлтөнд их одоо мэдрэг бусдын технологийн шийдлийг бизнестээ өдөр тутамдаа нэвтрүүлэх дээр одоо ойлгож нэвтрүүлэх дээр бидний хувьд нэлээд том челленж болж байна. Ерхэд тээвэр логистикийн салбар бас эдийн засаг чухал нөлөөтэй салбар гэдэг та бас сайн дурдсан. Ерхэд энэ салбарын хөгжлийг ерхэд эрчимжүүлэхэд за төрөөс дэмжлэг үзүүлэх чиглэлч гэдэг юм уу? Ер нь бас хэр хангалттай байж чадчихв. Энэ салбартаа одоо хэр анхаарал хандуулж байна? За одоо яг манай төрийн бодлого маань энэ салбарт нэлээд зөвцөлттэй оролцоо ихтэй орж ирж байна. Манай улсын алсиара 2050 тэ хөгжлийн 1-р шат 2030-д тээвэр логистикийн үндэсний сүлжээ бий болгоно гэж төр одоо хөгжлийн бодлоготой тусгаж өгсөн. Үүнийхээ дагуу бас тээвэр логистикийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтууд бас одоо энэ Ази Европыг холбосон төв координат замын хөрөнгө оруулалт гэдэг. Ер нь бол төр хувийн өвчлүүд одоо яг ингээд энэ цар тахлаас хойш тээвэр логистикийн салбарт өндөр ач холбогдлогч анхаарч эхэлж байна. Энэ чиглэлд ч гэсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтад ирчимтэй явагдаж байна. Өргөжлүүлээд платформынхаа талаар асуу. Ерхдөө
сүүлийн үед технологийн хөгжил бол бас нэлээдгүй хурдтай ярагдж байна. За шинэ одоо emerging технологиуд бас их хэмжээгээр гарч байна. За химэл оюун гэх мэтчлэн. Тэгэхээр ерөнхийдөө танай компани аппликейшн хөгжүүлэлттэй ч гэдэг юм уу үйл ажиллагаанда эдгээр одоо шинэ технологиудыг нэвтрүүлэхэд нутагшуулахад бас ямар стратегтэй ажиллаж байгаа вэ? Ер нь боломжуудыг юу гэж харж байна? Химэл оюун боломж. Зөв бид одоо дотоодын ачаа тээврийн зах зээл дээр 30 мянган орчим тээврлэгч 21 аймаг 330 сумд хүрч ажиллаж байгаа. Тээврийн үр ашигтай бид үр ашигтай байдлыг бий болгох үүднээс бид нэр дата анализ, биг дата дээр тулгуурлаа дата анализ хийх технологиг тасралтгүй хөгжүүлж байна. Ингэснээр одоо ховд дээр очиод нэг тээврлэгч буцахдаа ховдын ойр орчмын байршлаас одоо буцах маршрутын дагуу ачааны мэдээллийг маш хурдан олж авах чадвартай тийм. Одоогийн яг манай нөхцөл байдал дээр бол одоо Улаанбаатараас ховд аймаг руу нэг ачаа 5 сая төгрөгөөр ачуулж байгаа бол тэрэн дандаа нөгөө хоёр талын тээврийн өртгөө оруулсан үнийн дүн байгаад байгаа. Дандаа буцахтаа хоосон үр ашиггүй тээврлүүд их зохион байгуулагдаад байгаа учраас бид нэр энэ их датаг анализ хийгээд хэрэг тээврлэгч нартай хоёр талдаа тээвртэй явах энэ наривчлсан хайлтын системийг бас хөгжүүлэхээр биг датанууд дээр анализ хийж байна. Үйл ажиллагаа талдаа танай компани 2024 оны одоо хамгийн гол стратеги юу байна? За манай компани 2024 онд хэрэглэгчдэд санал болгож байгаа үнцний хөшөө илүү нэмэгдүүлэх, тасралтгүй сайжруулах дээр төвлөрч ажиллаж байна. За 2024 онд бид нэр байгууллагын хэрэглэгчийн тоогоо нэмэгдүүлэх, байгууллагын хэрэглэгчдэд одоо тээв логистикийн зардлаа бууруулж үр ашигаа нэмэгдүүлэх шийдлийг голчлон санал болгож хөгжүүлж ажиллаж байна. Одоо юу нэг идэвхтэй хэрэглэгчдийн тоо гэх юм бол статистик байгаа. Аха, одоогийн байдлаар манай улс манай платформ дотоодын 100,000 тээврлэгчдийг нэгтгэж ажиллаж байгаа. 1 тонны даттай одоо портер машинаас ахуулаад 25 тонны шалаанц трейлер, каранта бүхөөтэй хүргүүртэй гээд яг энэ мэрэгжлийн тээврлэгчдийн бүх төрлийн 100,000 машин манай дээр нэгтсэн байгаа. А нөгөө талдаа ачаа тээврлүүлдэг 30 орчим мянган хэрэглэгчнэр манайд энэ 2 жилийн хугацаанд нэгдээд ер нь өндөр өсөлттэй явж байна. Хэрэглэгч нарыг бид нэр тэрвэрлэгчтэй одоо дундын зуршлагч үр ашигтай холбох энэ платформ технологийн шийдлийг санал болгож байгаа. Ер нь жилийн өсөлт хэд гэж та хэлвэ? За манайх ер нь жилд ер нь бол нэг 180-90% өсөлттэй. Одоо ерөөхдөө тэрвэрлэг үүсгэх энэ салбарын 2023 оны өсөлт ирчээ хадгалаад явлаа гэхэд яг энэ 100 гаруй хувийн өсөлт ер нь хэдийн хугацаанд үргэлжлэх боломжтой гэж харж байгаа. Бид нар одоогийн байдлаар яг зах зээлтэй бол 1-2% дээр л ачаа урсгал дээр тоглож байгаа. Тэгээд энэ маань одоо нэг 100-180-190%-ийн өсөлттэй жил бол тутам гарч байгаа учраас өшөө бид нартаас өсөлт хийх маш их боломж байгаа гэж харж байна.